засгийн чармаалт гаргаж байна. Манай засгийн газар 20 оны 1 сараас өнөө хүртэл дэлхийн улс орнуудын нэг адил коронавирус халдвараас сэргийлэх, эрсдлийг бууруулахтай тэмцэж, хүн амаа вакцинжуулах, эрүүл мэндэ хамгаалж, эдийн засгаас сэргийлэх цогц төлөвлөгөөтэйгээр цар тахлаас болбоолсон эдийн засаг нийгмийн хүндрэлийг хамтын хүчээр даван туулахыг хичээн ажиллаж байна. Эрхэм хүндэт улсын их хурлын дэд дарга гишүүдээ, COVID-19 цар тахал улс орны нийгмийн эдийн засгийн олон салбарт хүчтэй нөлөө үзүүлсний дотор боловсролын салбарт хамгийн ихээр нөлөөлснийг хүн бүхэн мэдэж байгаа. Үүнээс үүдэлтэйгээр хүүхд залуучуудын боловсрол эзэмшихэд үүссэн хор уршигыг тооцож баршгүй бөгөөд түүний нөхөх, арилгах амаргүй нөхцөл байдал бидний өмнө тулгараад байна. Цар тахлын улмаас сургууль хаагдсанаар дэлхийн нийт 190 орны ойролцоогоор 1.6 тэрбум хүүхд буюу сургуулийн насны нийт хүүхдийн 90% хувь нь танхимаар суралцах боломжгүй болсныг ЮНЕСКО энэ оны 5 сард мэдээлсэн. 11 сарын байдлаар дэлхийн 9 орны 38.2 сая суралцагч буюу нийт суралцагчийн 2.4% нь танхимын сургалтанд хамрагдах боломжгүй байсаар байна. Үүнээс үүдэн 24 сая хүүхэд сургууль завсардах, 370 сая хүүхэд үдийн хоолгүй 17 их найдын доллартай тэнцэх хэмжээний ирээдүйн орлогыг өнөөдрийн хүүхдүүд алдах ийм эрсдэл үүсэж байна. 9 сая хүүхэд 22 онд хүүхдийн хөдөлмөр эрхлэх нөхцөл байдалд хүрээд байна. Хэрв цар тахлын хоргийг боловсролын салбарт үргэлжлүүлвэл хүндрэлтний нэгэн үе ирээдүйд амьдралын чанар, бүтээмж, орлогоороо бусад үеийнхээс хоцрох эрсдэл бодитоор үүснийг Дэлхийн банкны 12 сард төвлөсөн тайландаа дурдсан байна. Цар тахлын үед улс орнуудад тулгарсан нийтлэг нэг асуудал нь бүх шатны сургалтын байгууллагыг хаасан нөхцөлд хичээл сургалгын үйл ажиллагааг тасалдуулахгүй тэгш хүртээмжтэйгээр хэрхэн үргэлжлүүлэн зохион байгуулах вэ гэсэн асуултанд өгөх хариулт өгөх шаардлага нийгмийн өмнө тавигдсан. Энэ асуултын хариулт шийдэл бол орон зай байршлаас үл хамаарч технологийн дэвшлиг ашиглан хичээл сургалтыг зайн танхимын хэлбэрээр үргэлжлүүлэн зохион байгуулах нь оновчтой хуулиар гэж улс орнууд үзсээр байна. Гэхдээ дэлхийн улс орнуудын танхимын сургалтаас зайн цахим сургалтанд шилжиход бэлэн байгаагүй гэдгийг ЮНЕСКО Дэлхийн банк зэрэг олон улсын байгууллагуудаас хийсэн судалгааны үр дүн харуулж байна. Танхимын сургалт урт хугацаагаар хаагдаж, зайн цахим хэлбэр шилжсэн энэхүү үзэгдлийг ЮНЕСКО дан ганц хичээл сургалгын хоцрогдол бус айдас, түгшүүр, сэтгэл санааны хямрал давтсан нэгэн үеийн сүрэл хэмээн боловсролын сайд нарын өндөр хэмжээний уулзалтын үеэр тодорхойлсон. Монгол улсын засгийн газар цар тахлын үед ерөнхий боловсролын сургуулийн насны хүүхдийн сурч боловсрох эрхийг хангах талаар авч хэрэгжүүлсэн болон хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар одоо товч танилцуулъя. 1. Гамшигаас хамгаалах өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэн үед ерөнхий боловсролын сургуулийн насны иргэдийн сурч боловсрох эрхийг хангах талаар авч хэрэгжүүлсэн арга хэмжээнуудыг танилцуулъя. Дэлхийн нийтийг хамарсан цар тахлын халдвараас сэргийлэх, эрсдлийг бууруулах зорилгоор манай улс бүх шатны сургалтын байгууллагын танхимын сургалтыг 20 оны 1 сараас бүрэн зогсоож, хичээл сургалтыг 2 жил зайн болон танхимын хэлбэрээр зохион байгууллаа. Ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд 19-20 оны хичээлийн жилд танхимаар хичээлдэх нийт өдрийн 47%, 20-21 оны хичээлийн жилд 62-68% тус тус зайн болон цахимын хэлбэрээр гэрүүлийн орчиндоо хичээл сургалтын үйл ажиллагааг авсан байна. Үүнээс үүсэт байгаа шинэ нөхцөлд хичээл сургалтын үйл ажиллагааг тасралтгүй тэгш хүртээмжтэй хүрэхэд Монгол Улсын засгийн газраас онцгойлон анхаарч COVID-19 халдварт цар тахлаас үүдэлтэй эдийн засаг нийгмийн хүндрэлийг даван туулах бодлогын арга хэмжээг засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусган хэрэгжүүлж байна. Цар тахлаас үүдэлтэй хүндрэлийг даван туулах талаар засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөрт тусгдсан боловсролын салбарт хамаарах арга хэмжээг төрийн бус болон аж ахуйн нэгж байгууллага олон улсын хөгжлийн түнш байгууллагатай хамтран хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. Гамшигтай хамгаалах өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжсэн энэ хугацаанд уламжлалт танхимын сургалтанд ашиглаж ирсэн сургалтын арга зүг хүүхдийн сонирхолд нийцүүлэн зураг дүрсээр баяжуулсан хүүхдийн оролцоог хангасан дасгал ажлуудыг нэгтгэсэн сурагч төвтэй сургалтын жишиг контент тэлээ хичээл боловсруулахад засгийн газар бодлого үйл ажиллагаагаа чиглүүллээ. Танхимын сургалт зайн цахим хэлбэр шилжсэн хугацаанд боловсрол сургалтын үйл ажиллагаа тасралтгүй байх зарчим баримтлан 5756 тэлээ хичээл, 104 интерактив хичээл, 2775 цахим хичээл, 50 цахим контент, радио болон аудио хичээлийг тус тус бэлтгэн тэгш хүртээмжтэй байдлыг хангах зорилгоор дохионы хэл, туваа, казах хэлний орчуулгатайгаар телевиз радиогоор дамжуулах үүрэг ажлыг телевизүүдийн холбоо, ховын хөшл болон олон улсын байгууллагатай хамтран зохион байгууллаа. Мөн тэлээ хичээлүүдийг онлайн хэлбэрээр
одоо сайтэд байршуулснаар сурагчдыг хүссэн үедээ хичээлээ нөхөн болон давтаж үзэх боломжоор хангагдсан болно. Цар тахлын үед төгсөх ангийн сурагчдын хичээл сургалтын тусгаалаа анхаарч тэдэнд зориулсан онлайн сургалтын талбарыг үүсгэн захин хичээлийг улсын хэмжээнд 9-12 дугаар ангид хичээл зааж байгаа шилдэг 602 багш удирдах хот төгөөгийн сургуулийн ахлах ангийн 30 мянган сурагч онлайн хичээлд хамрагдсан. Энэхүү арга хэмжээнд хөдөөгийн сургуульд сурч байгаа хүүхдүүд өөрийн сургуулийн багшийн хичээлээс гадна бусад аймаг нийслэлийн сургуулийн шилдэг багшийн хичээлд хамрагдах, бусдаас суралцах, хамтран хөгжих боломжийг нээсэн билээ. Хичээл сургалтын үйл ажиллагаа зайн цахим сургалтанд шилжсэн цаг үед сургуулийн насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сурч боловсрох эрхийг тэгш хүртээмжтэй хангах үүднээс тэдний онцлог ялгаатай хэрэгцээнд нийцүүлэн сурах үйл явц, сургалтын материал тохируулах хийх, видео, аудио болон подкаст хэлбэрээр цахим хичээлийн агуулгыг хүргэх, ганцаарчлсан дэмжлэг үзүүлэх, шаардлагатай сургалтын хэрэгсэл тоног төхөөрөмж нэвтрүүлэхэд засгийн газар олон улсын түншлэгч байгууллагатай хамтран ажиллаа. Телевизийн хичээлээс гадна сургуулиуд Google Drive, Google Form, Zoom, Moodle зэрэг програмуудыг ашиглан цахим анги үүсгэн хичээл сургалтаа зохион байгуулж, телевизийн хичээлтэй холбоотой тайлбар, давтлага өгөх, сурагчдаас шалгалт, сорилт авах зэрэг үйл ажиллагааг хэрэгжүүлж, шин шин туршлагуудыг хөрөнгөлүүлж чадлаа. Зайн цахим сургалтанд шилжсэн цаг үед тэгш хүртээмжтэй боловсролын үйлчилгээ хүүхэд бүрт хүрэхэд багш, сурагч, эцэг эхч, асран хамгаалагчдын хамтын ажиллагааг дэмжиж бүх талын оролцоо дэмжлэг чухал байна. Гэхдээ хүүхдийн амьдарч буй орчин, байршил, гэр бүлийн нийгэм эдийн засгийн нөхцөл байдал, амьдрах хэв шимжээ шалтгаалан зайн болон цахимын хичээлийн хүртээмж чанар бидний бодсон шиг байж чадсангүй. Тухайлбал эрчим хүчний хангамж, тоног төхөөрөмж, техник хэрэгслийн хүртээмжгүй байдал болон бусад шалтгаанаар аслагдсан бүс нутагт болон Улаанбаатар хотод амьдарч байгаа нийт 178 мянган хүүхэд теле болон цахим сургалтанд хамрагдах боломжгүй байдалд хүрсэн байна. Энэ нь бидний цахим сургалтаас гадна өөр хөвлөрүүдийг бий болох хэрэгтэйг харуулж байна. Цахим сургалтын чанар хангалтгүй байгааг саяхан улс орон даяар явуулсан онцлогооны үнэлгээний дүн харууллаа. Багш нарын мэдээлэл харилцаа технологийн ур чадвар, сургалтын нэгдсэн дэд бүтц харилцан адилгүй байсан нь чанар хангалтгүй байхад нөлөөллөө. Яамны зүгээс боловсролын цахим шилжилтийн хүрээнд сургалтын нэгдсэн платформыг хөгжүүлэх, багш нарын цахимаар ажиллах чадварыг сайжруулах, цахим агуулга хэрэглэгдэхүүний стандарт шаардлагыг боловсруулахаар ажиллаж байна. Түүнчлэн телевизийн хичээл хүртээмж цайтай жиргэх холбоо сул талтайг анхаарч багш, сургагч, эцэг их асран хамгаалагчдын хамтын ажиллагааг дэмжсэн эргэх холбоог сайжруулах зорилгоор салбарын яамнаас багш нарт зориулсан зөвлөмж, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд эцэг их асран хамгаалагч нарт гэр бүлд суурилсан хөгжлийн дэмжлэг үзүүлэх зөвлөмжийг тус тус боловсруулан хөргүүллээ. Эцэг их асран хамгаалагчдаас бага анги болон хөгжлийн бэрхшээлтэй сурагчдын хувьд зайн цахим сургалт тохиромжгүй байна гэж шүүмжлэл ихээр ирж байна. Тэд бага ангийн хүүхдийн хувьд анхаарал төвлөрөх, бие даан ажиллах чадвар хангалттай төлөвшөөгүй учраас хүүхдүүд гэрийн орчинд тогтож хичээлээ хийхэд хүндрэлтэй, хөгжлийн бэрхшээлтэй хүүхд бүрийн хөгжлийн төвшин ялгаатай, түүнийг тэтгэлэг хичээлээр шийдэх гэж оролдох нь тохиромжгүй гэж үзсэн. Энэ сан шүүмжлэлийг бид нар анхааралтай судлах ёстой гэж үзэж байна. Хичээл сургалтыг тасралтгүй өргөжүүлэх зохион байгуулах арга хэмжээ авсан хэдий ч хүүхдэд хүрч ажиллах чиглэл баримтлан сургуулийн удирдах ажилтан, багш нар гэрээрэн жочилж хичээлийн явц гүйцэтгэлтэй танилцах, дасгал ажлын хэвлэмэл ном, гарын авлага тараах зэрэг нэмэлт зохион байгуулалтыг хийж ажилласан сайн туршлага хот өдөөгийн олон сургуульд байна. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт цахим сургалтын платформыг бий болгож, цахим агуулга хөгжүүлж бэлтгэн, зурагт болон интернетгүй өрх хүн амыг цахим сургалтанд хамрагдах боломжийг бий болгохын тулд тохирсон сургалтын хэлбэр хувилбаруудыг судлаж бэлтгэн, цахим сургалтын тогтолцоо бий болгох хууль эрх зүйн орчныг бүрдүүлнэ гэж тус тус заасны дагуу үндэсний хэмжээнд цахим сургалтын платформ бий болгож, үүгээр дамжуулан бүх нийтэд зориулсан цахим контент боловсруулах, сургалтанд ашиглуулах зорилгоор бүх нийтийн нээлттэй мэдлээ цэг платформыг 21 оны 6 сараас эхлэн хөгжүүлж байна. Одоогийн байдлаар энэ нээлттэй платформд 1-12 дугаар ангийн 419 хичээл байршиж 1 сая иргэн хандсан статистик тооцоо гарсан байна. Цахим контент бэлтгэх, цахим хичээлийн санг бүрдүүлэх, баяжуулах, сургалтанд мэдээллийн технологи бүрэн ашиглах, гинтийн болон давцагчгүй хүчин зүйлийн үед хичээл сургалтын бэлэн байдлыг хангах зорилгоор улсын төсвийн 1.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 21 аймаг, нийслэлийн боловсролын газар, ерөнхий боловсролын 45 сургууль цахим контент бүтээх бичил студ байгуулах ажлыг эхлүүлээд байна. Боловсрол шинжилх ухааны яам, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран 20 онд хийсэн хүүхдийн нийгэм сэтгэл зүйн асуудал эрсдлийг илрүүлэх судалгаагаар сурагчдын 76.8% сэтгэл санааны зовнилттай байгаа. 6-13 насны хүүхдэд стресс бухимдал, хэвийн үзүүлэлтээс өндөр
байгаа бөгөөд сурагчдын дийлэнх нь ковид цар тахлын улмаас сургуулиар хоцрогдохоос айж байгаа тул энэхүү айцыг басахад дэмжлэг туслалтаа шаардлагатай гэж судалгаанд дурдгдсан байна. Сургуулийн орчинд үзүүлдэг байсан хүүхд хамгаалал, нийгэм сэтгэл зүйн босод үйлчлэгээнүүд зогссны улмаас хүүхэд гэр бүлийн орчинд хүчрхийлэл өртөж гэмт хэрэг тологдож байна. 21 оны 11 сарын байдлаар гэмт хэргийн улмаас 1223 хүүхэд тохирч, 75 хүүхэд нас барч, 494 хүүхэд гэмтсэн нь өмнөх мөн үеихтэй харьцуулахад 9.9% нэмэгдсэн байна. Иймд энэ хичээлийн жилээс ерөнхий боловсролын сургуульд боловсролын сэтгэл зүйчийг ажилуулж эхлээд байна. Өнөөдрийн байдлаар 150 сургуульд мэрэгсэн сэтгэл зүйч ажиллаж байна. Цаашдаа бид нар ерөнхий боловсролын бүх сургуульд сэтгэл зүйчүүдийг ажилуулахаар бэлтгэл ажлуудыг хангаж байна. Хоёр, сургуулийн хоцрогдлыг нөхөх арилгах талаар баримтлаж буй бодлогын талаар мэдээллүүдийг өгье. За, сургуулийн хоцрогдлыг нөхөх арилгах асуудлын талаар танилцуулахын өмнө та бүхэнд энэ хичээлийн жилийн онцлог яг юу байсан бэ гэдэг бас хэд хэдэн онцлогийг дурдъя гэж бодож байна. За, нэгдүгээрт нь бол 2021 оны хичээлийн жилийг бид нар 9 сарын 1-нд яг хугацаанд нь эхлүүлсэн. За, хичээл сургалтын үйл ажиллагааг танхимын болон танхим бус хэлбэрээр зохион байгуулсан, 5-9 гэдэг хэлбэрээр зохион байгуулсан байгаа. За, хоёрт нь сургалгын хоцрогдлыг нөх арилгахад чиглэлсэн арга хэмжээг орон даяар эхлүүлсэн. За, гуравт нь боловсролын үндэсний чанарын үнэлгээний тогтолцоог хөгжүүлэх ажлыг бас эхлүүлсэн байна. За, дөрөвт нь сургуулийн сэтгэл зүйч ажилуулах энэ ажлыг нийт 150 сургуульд зохион байгуулж хэрэгжүүллээ. За, тавд нь өдийн цай хөтөлбөрийг өдийн хоол хөтөлбөр болгон зохион байгуулж 1-5 дугаар ангийн 380 мянган орчим хүүхдэд энэ шинэ хичээлийн жилээс эхэлж өдийн хоолоор үйлчилж эхэлсэн. За, цэцэрлэг сургуулийн нүхэн журланг үе шаттайгаар шинжлэх ажлыг бас эхлүүллээ. За, ингээд нийслэлийн зарим хамгийн их тем төгжрэлтэй байгаа байрлалд байдаг цэцэрлэгт ээлжийн багшийг туршилтаар ажилуулж эхлүүлсэн ийм онцлогтой хичээлийн шинжил болж байна. Танхимын хичээл сургалтын үйл ажиллагаа урт хугацаагаар хаагдаж, зайн цахим хэлбэрт шилжсэний улмаас 3 дугаар ангийн сурагчдын хувьд нэг хичээлийн жилийн хичээлтэй тэнцвүүц хичээл сургалтын хоцрогдол үүссэн бөгөөд дэмжих хөтөлбөр хэрэгжүүлсэн тохиолдолд 50% алдагдлыг нөх боломжтой хэмээн тооцсон байна. Мэдээж багштайгаа нүүр тулж харилцдаг танхимын сургалтыг зайн цахим сургалт бүрэн орлож чадахгүйгээс сурагчдын тухайн ангид эзэмших ёстой мэдлэг чадвар тодорхой алдагдал үүссэн болохыг саяхан хийсэн судалгааны үр дүн харуулж байна. Тэлээ цахим хичээлийн үргэлжлэх хугацаанд тавигдах шаардлагаас болж тухайн хичээлийн агуулгыг танхим судлах хугацааны 20 орчим хувьд багтаан сурагчдад хүргэсэн сурлагын хоцрогдолд онцгой одоо нөлөөлсөн байна. Сурлагчдын дунд үүссэн сурлагын хоцрогдлыг нөхөх арилгах арга хэмжээний талаар Монгол Улсын Засгийн газрын 21 оны 5 дугаар сарын 27-ны хуралдаанаар хэлэлцэж, ерөнхий боловсролын сургуулийн сурлагчдын сурлагын хоцрогдлыг нөхөх цогц төлөвлөгөөг батлан хэрэгжүүлэхийг боловсрол шинжилгээ ухааны сайдад даалгасан. Хоцрогдлыг нөхөх арга хэмжээг 3А буюу эргэх холбоо нөхөх тогтворжуулах гэсэн үе шаттайгаар 21-23 онд хэрэгжүүлэх юм а. Энэ арга хэмжээг хэрэгжүүлэхэд нийт 373 тэрбум төгрөг шаардлагатай байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк, JICA-гийн Монгол дахь төлөөлөгчийн газар, Швейцарийн хөгжлийн агентлаг, Японы хүүхдийн гэвээх сан, Дэлхийн зүүн зэрэг олон улсын байгууллагууд дээр дурдсан арга хэмжээг хэрэгжүүлэхэд хамтран ажиллаж байна. Сурагчдын сурлагын хоцрогдлыг нөхөх арилгахад бидэнтэй хамтран ажиллаж байгаа олон улсын байгууллагуудад Монгол Улсын Засгийн газрын нэрийн өмнөөс талархал илэрхийлье. Боловсролын үнэлгээний төвөөс суралцагчдын хоцрогдлын нөхцөл байдлыг тодруулах зорилгоор онцлох үнэлгээг 21 оны 9-р сард, сургууль суурилсан үнэлгээг 21 оны 10-р сард тус тус зохион байгууллаа. Энэ үнэлгээгээр баг боловсролын сурагчийн сурлагын түвшин 50.3%, суур боловсрол 36.4%, бүрэн дунд боловсрол 36% байна. Тэд эзэмших мэдлэг чадварынхаа дөнгөж 40-50 өрхгүй хувийг л эзэмсэж байна гэсэн ийм судалгааны дүн харуулж байна. Мөн хүүхдийн сургууль бэлтгэсэн байдлыг үнэлэх үнэлгээг энэ хичээлийн жилд 1-р ангид элсэн орсон сурагчдыг хамруулан үндэсний хэмжээнд зохион байгуулсан бөгөөд энэ үнэлгээгээр хүүхдийн сургууль бэлтгэсэн байдлын гүйцэтгэл 60.7% дүгнэгцээ. Ерөнхий боловсролын сургуулийн хичээл сургалтыг 21 оны 9-р сарын 1-ээс танхим болон танхимын босоор хослосон хэлбрээр эхлүүлж, халдварын тархалтын төвшингээс хамаарч хичээл сургалтыг зохион байгуулах хэлбэрийг ялгаатай байхаар зохицуулсан. Тухайлбал, ногоон, шар төвшөнд байгаа аймаг сум, тосгон, багт байршилтай сургуулийн хичээлийг 5 өдөр танхимаар, улбар шар улаан төвшөнд байгаа аймаг нийслэл дүүрэг байршилтай сургуулийг 5 хоног танхимаар, 5 хоног зайнаас хичээлэхээр зохион байгууллаа.
Улсын хэмжээнд 21 оны 12 дугаар сарын 3-ны өдрийн байдлаар ерөнхий боловс төрлийн нийт сургуулийн 65.2% буюу нийт 552 сургууль нь танхимаар 34 буюу 288 сургууль нь 5-9 хувилбараар хичээллэж байгаа бол 0.8% нь зайн хэлбэрт одоо шилжсэн байна. Танхимын сургалт үйл ажиллагаа төдийгүй спорт урлагаар хичээллэх сонирхлын дагуу дугуйлан зэрэгцэд хамрагдах хүүхдийн хөгжил оролцоог дэмжих төлөвлөгөө тарах хэмжээ зэрэг сурагчдын нүүр тулсан харилцаа хязгаарлагдсан хэрээр тетэнд бие хүндэтгэх шин орчин нээлттэй харилцаанд дасан зохицох бусдаас суралцах багаар хамтран ажиллах асуудлыг хамтран шийдэх зэрэг ур чадвар эзэмшихэд ихээхэн бэрхшээл учирч байна. Энэ бүхнээс харахад танхимын сургалтыг тасралтгүй явуулах нь хүүхдийн хөгжил төлөвшөлд нэн чухал байна. Хэдийгээр нөхцөл байдал нийцүүлэн олон талт арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа ч халдварын нөхцөл байдлаас хамааран танхимын сургалтанд бүрэн шилжээгүй байгаа нь сургалгын хоцрогдол арилгах ажлын явцад нөлөөлж байгаа бөгөөд хүүхдийн хөгжил оролцоог дэмжих арга хэмжээ орхигдсон хэвээр байна. Цар тахлаас үүдэлтэй сургалгын хоцрогдол боיו хүүхдийн сэтгэл зүйн дарамт багш нарын ажлын ачаал нэмэгдэхэд хүргэж байна. Тэднийг дахин сурах нэмэлт дэмжлэг хэрэгтэй байна. Сургалгын хоцрогдлыг нөхөх арилгах чиглэлээр хэрэгжүүлэхээр ажиллаж буй дараагийн асуудал бол аймаг сум дүүргийн сургуульд сурч байгаас үл хамаарч ахлах ангийн хүүхдүүд сонгон судлах хичээлээ улсын шилдэг багш нарын бэлдсэн сонгон сургалтын нэгдсэн боловтмороор судлах боломжийг бүрдүүлж эхлээд байна. Энэ хүрээнд виртуал ахлах сургуулийг хөгжүүлэх ахлах ангийн сонгон судлах хичээлийн чанарыг сайжруулахад агц гаргахаас гадна байршлаас үл хамаарч ахлах ангийн хүүхдүүд чанартай боловсрол эзэмших тэгш боломж бүрдэнэ гэж үзэж байна. Цар тахлаас үүдсэн хугацааны болон агуулгын хоцрогдлыг нэний ялангуяа баг дунд ангийн тухайд зөвхөн танхимаар хичээллэж багш сурагч хоёул өдөр бүр нүүр тулан харилцаж байж нөхөх арилгах нь хамгийн зөв шийдэл болохыг өнөөгийн бодит байдал бидэнд харуулж байна. Иймээс цаашид танхимаар хичээлэх боломжийг улам бүр нэмэгдүүлэхэд Монгол Улсын Засгийн Газраас анхааран ажиллах болно. 2022-23 оны шинэ хичээлийн жилийн өмнөх жилүүдээс илүү онцлогтой боловсролын салбарт чанарын өөрчлөлт авчрах жил болгон онцолж байна. Суралцагчдад хоцрогдлоо нөхөх, сургалтын тэгш боломжийг нэмэгдүүлэх, багшийг тасралтгүй хөгжүүлэхэд боловсролын цахим шилжилт, боловсрол сургалтын чанарыг нэмэгдүүлэх чиглэлээр гүйцэтгэл, үр дүнд суурилсан төсвийн шинжилэл, чанар гүйцэтгэлийн үнэлгээний үндэсний тогтолцоо, ерөнхий боловсролын сургуулийн үдийн хоол хөтөлбөр, хөдөө орон нутгийн сургуулийн орчныг сайжруулах ариун цэврийн орчин үеийн байгууллагыг 2023 оны хичээлийн жилийн онцлогийг тодорхойлох арга хэмжээнүүд болж байна. Эцэст нь тэмдэглэн хэлэхэд байгаль орчин, нийгэм эдийн засгийн тааварлашгүй нөхцөл байдалд бэлтгэлтэй байх шин хэрэгцээ гарч байгаа учраас боловсрол сургалтын үйл ажиллагааг олон хөвлөртэй болгох, цахим зан хэлбрээр сургалтын үйл ажиллагааг явуулах дэд бүтцийг бэхжүүлж, боловсролын салбарт цахим шилжилт хийх үнэлгээний тогтолцоог бий болгож, багш нарын мэрэгжлийн дэвшлүүлэх үйл ажиллагааг тэдний бодит хэрэгцээнд үндэслэн зохион байгуулах замаар сургалгын хоцрогдлыг бууруулж, чанарыг нэмэгдүүлэх, үр дүнд суурилсан санхүүжилтийг хэрэгжүүлж эхлэх шаардлагатай байгаа юм а. Энэхүү шинжилтийг хэрэгжүүлэхин төлөө Монгол Улсын Засгийн Газар хичээн ажиллах болно. COVID-19 цар цахлын үед үүссэн иргэдийн сурч боловсрох эрхийг хангах, хичээл сургалгын хоцрогдлыг нөхөх, арилгах арга хэмжээг хэрэгжүүлэхэд Монгол Улсын эрхэм гишүүд та бүгдийн өргөн дэмжлэг тулцсан хэрэгтэй байгааг та бүхнийхээ сонорт хүргье. Анхаарал тавьсанд баярлалаа.